Улаанбаатар хотод 170 орчим хөшөө байгаагаас тал хувь нь түүхэн хүнд зориулагдсан байдаг. Орчин цагийн Монголын анхны хөшөөнөөс ахуулаад 100 жилийн настай чулуун арслангууд Улаанбаатар хотын түүхийн гэрч болдог. Тэгвэл нийт хөшөө дурсгалын 50% нь хот чимэглэлийн зориулалттай юм байна. Сүүлийн жилүүдэд хөшөө дурсгалыг урлаг гол зүй талаас нь таашаал өгөх зорилгоор барьж усахыг хотын захиргаа эрхэмлэж байгаа юм байна. Энэ хөшөө бол нийслэлийн төдийгүй Монгол улсын орчин цагийн анхны хөшөө юм. 1923 онд Сүхбаатар жанжныг нас барсны дараагаар түүний үйл хэргийг мөнгөжүүлэх үүднээс ном хэвлэх хөшөө дурсгал босгох ажлыг эхлүүлсэн байна. Ингээд 1930 онд Эрхүү хотын нэрт зураач Померанцевын зураг төслөөр энэ хөшөөг босгож Бөмбөр ногоон театрын үүдэнд байрлуулж байжээ. 1946 онд Төв талбайг цаардаж Сүхбаатарын морьтой хөшөөг босгосноор энэхүү хөшөөг цэргийн ерөнхий сургууль буюу одоогийн Батлан хамгааллын яамны хашаанд шилжүүлэн байрлуулсан байна. 2 м 35 см-ийн урт, 2 м өргөн, 6 м өндөр анхны энэ хөшөө суур, гол, орой хэсгээс бүрдсэн. Хөшөөний дунд хэсгийн дөрвөн талд улсын 10 жилийн хөгжлийг тусгасан зураг бичээс бий. Хөшөөний нүүрэн талд Сүхбаатарын морьтой дүрс, дээд талд нь 5 хөшөө малыг, хойд талд нь Монгол орны газрын зураг, зүүн талд нь нүүдэл зүмбэрлэн дүрслээд энэ гурван талд нь Гавьяат нөхөр жанжин Сүхбаатар болбос олон үгээгүй ардын эрх чөлөөний тулд гадаад дотоодын харгас луга хашралгүй баатарлан байлдаж удирдан байгуулагдсан манай ардын хувьсгалт нам эвлэл ба засаг түр улаан цэргийг гүн зорилтыг бүтээсэн гайхамшигт үр дүн нь 10 жилийн хөгжилтөөс гэрчлэгдмэ. Ил марташгүй дурсгал тоолшгүй оныг мөнхөд үргэлжлүүлэхийг илэрхийлэн дурдж хөшөө босгов хэмээн Монгол бичгээр бичжээ. Энэ хөшөө нь агуулгаараа жанжин Сүхбаатарын үйл хэрэг мөнх ялан мандсаар байна гэсэн санааг илэрхийлсэн юм а. Хөшөө дурсгал гэдэг тухайн цаг үеийг гэрчлэх түүхийн чухал бие төв. Түүхэн гавья байгуулсан хүн үйл явдлыг хойч үед харуулах, дурсагдах, үүрэг гүйцэгдэг. Нэг ёсондоо түүхийн ой санамж, дурсамж. Цаг үе өөрчлөгдөн хуучин хүрээний суурин дээр шинэ Улаанбаатар хот бий болоход хуучны мартагдсан гудамж газрын нэрийг орчин үеийнхэн мэдэхгүй байгаа нь тэдгэрийг сануулсан хөшөө дурсгал байхгүй илэрхийлнэ. Нийслэл хүрээнд хуучин яг ямар байдалтай, ямар газар байсан ард олонний дунд нөгөө утга зохиолт тийм ээ. Тэгээд нөгөө түүхэн аман түүхэнд яг яаж үлдсэн бэ? Тэр хിവэр нь тэр нэрийг, тэр соёлыг одоо үеийнхэнд уламжлуулж, тэр одоо хуучин байсан амьдрал үйл явцыг одоо үеийнхэнд зориулсан хөшөө дурслыг тэнтэн зогслоогоо тэр нэрийг нь одоо бас уламжилж ингэж авч явал яасан юм бэ гэсэн ийм бас санаа бол ер нь бол хадгалагдаж явж байдаг. За тэгээд үүнтэй холбоотойгоор болохоор тэрийг тэр цогц байдлаар нь тийм ээ нэг шинэ үе гараад нэг юмыг одоо шинээр сэтэж хийгээд хуучин юм үгүйсгээд байвал энэ улс орон хуучин одоо уламжлал түүх соёл олон нийтэд тийм ээ одоо нийслэл Улаанбаатар хотын оршин суугчид за тэгээ гадаад дотоодоос ирж байгаа энэ хүмүүсэд хуучин түүх соёл гэж байхгүй юм болохоос одоо сэрэмжлэх үүднээс ийм зүйлүүдийг бол бас үед дамжиж бол хийвэл бас зүгээр юм болов уу. Мэдээж одоо улс орн тийм ээ альва зүйлүүд шинжлэгдэж хөгжиж байдаг. Гэхдээ айлч одоо улс орн нийслэлийн томоохон хотууд ер нь бол уламжлаа хадгалсан тийм зүйлүүд бол байдгаа. Тэгэхээр энэ одоо хид хідэн гол газруудыг бол хуучнаар нэрлээ тэнд нь одоо шинэ цогцлбор, шинэ хөшөө дурсгал, шинэ одоо олон нийтэд таниулсан зүйлүүдийг хийж хадгалж өгөх ёстой болов уу гэж бас боддог тийм. Улаанбаатар хотод сүүлд хийсэн хөшөө дурсгалын нэг нь энэ үүлэн хүлэг нэртэй 2 морины баримл. Очирволд баримлчийн бүтээл. Хотын хөшөө дурсгалын 50 орчим хувь нь энэ мэт хот чимэглэлийн зориулалттай гоо зүйн таашаал өгөх урлагийн бүтээлүүд бол үлдсэн хувь нь түүхэн хүн тэмдэглэлт үйл явдал зориулсан хөшөө дурсгал байна. Нийслэлийн хэмжээнд Улаанбаатар хотын маань хэмжээнд бол нийт 160 орчим хөшөө дурсгал байгаа. Тэгээд ер нь бол 50% орчим нь одоо яг түүхэн хүн Монголын одоо төрд гавья байгуулсан төр нийгмийн зүтгэлтэн хүмүүст чиглэсэн хөшөө. 50 орчим хувь нь бол яг урлагийн тий одоо уран баримл байдаг. Тэгээд манай цагирагчийн ажлын албанаас бол сүүлийн жилүүдэд ерөнхийдөө бол одоо хүүхэд залуучуудад нөлөөлөх үйс тий тэдний одоо соёл хүмүүжил тий хүн болох тэр төлөвшөлтөнд нөлөөлөх үз бүтээлүүдэд илүү анхаарч одоо уран баримлуудыг нэмэгдүүлэх чиглэлээр ажиллаж байгаа.
Жишээлбэл үндэсний цэцэрлэгт хүрээлэнд роликтой охин, цэрэнд оржин гудамжинд болохоор цэцэг усалж байгаа охин, бүжин хоололж байгаа охин ч гэдэг юм уу те. Мөн аз жаргалтай гэр бүл баримл гэх мэтчлэн хүүхэд залуучуудад чиглэсэн тэдний хүмүүжил чиглэсэн одоо уран баримлуудад их анхаарч ажиллаж байгаа. Сүүлийн жилүүдэд бол манай захирагчийн ажлын албанаас нэлийн их хөшөө дурсгалыг нэмэгдүүлж мөн арчилт хамгаалтыг бол хийсэн байгаа. Одоо энэ жилийн байдлаар гэхэд бид нэр богдын цэцэрлэгт хүрээлэнг тогтчулж байгаа. Тэгээ богд хааны ордны хажууд байгаа. Тэнд бол гавьяат биш төрийн сойрхолт баримлж гавьягийн одоо загвараар богд хааны хүрэл хөшөө 3.2 м өндөртэй хүрэл хөшөө болон дагалдах одоо 13 баримлыг бид нар одоо хийхээр ажиллаж байгаа. Тэгээ ерөнхийдөө бол хөшөө дурсгал гэдэг маань бол өөрөө түүх соёлын үл хөдлөх дурсгал гэж явдаг тий. Тухайн хөшөө дурсгал маань орчныхоо одоо шийдэлтэйгээ орчныхоо тогтчлолттойгоо цогц байдлаар хийгдчихэж тэр маань амилдаг, хүнд хүрдэг. Тийм болохоор бид нар илүү тогтчлолттой одоо уялдуулж хөшөө баримлуудаа өнгө төрхийн сэргээх илүү орчин үеийн одоо өнгө төрхийг оруулах тий энэ чиглэлээр бол бид нар илүү анхаарч ажиллаж байгаа. Улаанбаатар хотод 19-р зуунд харьяалагдах 6 хөшөө дурсгал байгаагийн нэг нь энэ чулуун арслан. Энэ хоёр чулуун арслан бие биерүүгээ харсан хөлн доороо нэг арслангийн зулцах дард суусан суудалтай, хүзүүндээ унжлагтай, нуруу хүзүүн дээрээ нэг арслангийн зулцах авир наадаж байгаагаар 19-р зууны хүрээний урчууд бүтээсэн байна. Их хүрээний зүүн өмнө байсан элбэг амгалант гацаа 19-р зууны эцсээр Маймай хот гэж нэрлэгдсэн худалдааны дүүрэг болж байжээ. 1925 онд тус дүүргийг Улаанбаатар гэж нэрлсэн. Улаанбаатарт байсан Даш Сампилэн дацангийн ордог хаалганы үүдэн дэх 2 арсланг 1946 онд Сэлбийн гүрний 2 жигүүрт байрлуулжээ. 1958 онд Сэлбийн модон гүрийг өөрчлөхөд энэ 2 арслангийн суурийг бэхжүүлж байсан байна. 19-р зуунд харьяалагдах 6 хөшөө дурсгал нийслэл байгаа бол түүхэн талаас нь хөшөө дурсгалыг ангилж үзвэл 4 ангилал гарч ирнэ. Улаанбаатар хотын нутаг дэвсгэрээр эрт үед холбогдох 19-р зууны хөшөө дурсгал нийтдээ 6 бүртгэгдсэн байна. За энэ нь болохоор хүмүүсийн хичээлийн 1-р байрны өмнөх хос чулуун арслан. За түүн Сэлбийн гүрний хос чулуун арслан, Амгалангийн дайрхийн сүмийн хос чулуун арслан. За гээд эдгээр нь болохоор үндэсний өвөрмөс дурсгал гэхээс илүү дорн дахны бэлэгдэл соёл одоо сүмхийд тийм ээ нэлийн дэлгэржсэнтэй холбоотой ийм одоо дурсгалууд тухайн үеэс үлдсэн байхад 1911 оны үндэсний эрх чөлөөний хөдөлгөөнөөс өмнөх үе за тухайн үед батлаараа шашны чиглэлийн хий дацангийн сүм үзэнүүдийн одоо дурсгалууд бол энэ үед бол төлөөлөх хандлагатай бол байж байгаа. За ингээд 1931 онд Сүхбаатарын анхны хөшөө бүтээснээр батлаар ардын одоо нийслэл хотын төлөвлөлт бүтээн байгуулалтын шинэ одоо хандлага бол эхэлсэн байхад одоо 1946 онд Жанжин Сүхбаатарын хөшөөг төв талбайд Маршал Чой Балсангийн хөшөөг Мөсийн өмнөх талбайд босгосноор бол энэ шинэ бүтээн байгуулалтын ажил бол 20-р зуунд одоо их чимдсэн байдаг. За ингээд 1969 он хүртэл нийтдээ 13 хөшөө зохицолбоор байгуулагдсан. Нас ихэнх нь болохоор хувь хүн одоо тухайн үеийн нийгэмд одоо хандсан ийм хөшөө дурсгалууд бол болсон байна. За тэгээд ингээд үүнээс хойш зөвлөлт холбоот улсын нөлөө үүрэг оролцоо их байсан тул Монгол зөвлөлтийн найрамдлыг эрхэмлэх үзэл сурталын шинжтэй ийм хөшөө дурсгалууд бол нэлээд одоо одоо нэлээд том онхон хэмжээгээр бол болсон. За үүнд болохоор тухайлах юм бол Сүхбаатар, Чой Балсан нарын одоо дараа нь Бунхан, Ленин, Сталин нарын хөшөө, за тэгээд Коперникийн хөшөө гэх мэтийн одоо социалист орнуудтай холбогдсон найрамдлын чанартай ийм хөшөөнүүд тухайн үед одоо социализмын үед бол нэлээд босч исэн ийм дүр зураглал бол бууж. За харин 1990 оноос хойш шинэ ардчилсан шинэ одоо нийгэм бий болсон. За энд болохоор түүх соёлдоо нэг намын үзэл сурталаар бус ардчилсан эрх чөлөөтэй үндэсний эрх чөлөөт одоо байдлаар хандах ийм үзэл одоо хандлага нийт Монгол тийм ээ нийт хүмүүсийн дунд одоо дэлгэрсэнтэй холбоотойгоор одоо туурга тусгаар улс гэдэг үгнээ Балингийн цэрэнд оржин хөшөө, Бямбын Эренчингийн хөшөө, Лав Сүрэнгийн хөшөө гэх мэтийн одоо ийм туурга тусгаар улсын голомт одоо тэр тусгаар тогтнолыг олж авахд нэлээ үүрэг гүйцэтгсэн хувь хүмүүсийн хөшөөнд бол энэ үеэс бас нэлээ босч ирж байсан. За тэгэхээр энэ
тухайн цаг хугацаа одоо тухайн үеийн одоо нам төрийн бодлого дарга нарын одоо улсын бодлого ийм хөшөө дурсгал бол бас нэлээд тусгалаа болж ижээ гэдгийг бол эндээс харж байна. Өвөрмөц сонирхолтой хөшөө Улаанбаатар хотод хэд хэд байгаагийн нэг нь Сүхбаатар дүүргийн 1-р хороонд байрлах энэ бүтээл. Энэ баримлыг 1983 онд баримлч Инх тайвны их загвараар зэсээр цутгаж хийсэн байдаг. Төв хэсэгтээ нарыг бэлэгдэж, баруун талдаа сансар охторгог, харин зүүн талдаа урган соёолж байгаа цэцгийг дүрслэн үзүүлсэн байдаг. 2008 онд нийслэлийн эсгэг даргын захирамжаар энэ баримлыг Сүхбаатар дүүргийн хамгаалтанд авчээ. Улаанбаатар хотын 170 гаруй хөшөө дурсгалаас төвөрлөн үзүүлсэн сурвалжлагыг хүргэлээ. Альва хөшөө дурсгал нь нэг талаараа тухайн хүн түүхэн үйл явдлыг хойч үедээ байнга дурсаж явах баталгаа, хүндэтгэлийн илэрхийлэл, нөгөө талдаа тухайн улс орны хөгжил, соёл урлагийн болон оюуны хөгжлийн нэгэн үзүүлэлт болж байдгийг дурдсан. Тэгвэл нийслэлийн хөшөө дурсгалууд энэ тодорхойлолтын аль алийг нь агуулсан байна гэж дүгнж болох юм аа. Анхны орон сууц. Төвшүүдийн урд талд байрлах хуучнаар нийгмийн аюулаас хамгаалах яамны ажилтны байр нь Улаанбаатар хотын анхны орон сууцнуудын нэг юм. Тус барилгыг олзлогдсон Япон зэргүүдээр баримсан түүхтэй. Хамгийн урт гүүр. Улаанбаатар хотын хамгийн урт гүүр нь 1958 онд ашиглалтанд оруулсан Инх тайвны гүүр. Тус гүүрийн нийт урт нь 339 м, харин өргөн нь 16.8 м. Монгол улс бол түүх соёлын асар их өвтэй. Улаанбаатар хот. Та бол Улаанбаатар хотын музейн ажилтан. Тэгэхээр Улаанбаатар хот өөрөө ямар өвтэй юм бэ? Нийслэл Улаанбаатар хот орчим, Улаанбаатар ер нь хотын дурсгал ер нь ямар өв бэ? Бид нар энэ өвийг яах ёстой, яаж хадгалах ёстой, яаж хойч үедээ дамжуулах ёстой, яаж сурталчлах ёстой. Үхэр тэрэгний модон дугуй түүхийн хөрдийг урагшлуулан эргэлдэхин хэрээр нүүдэлчин Монголын эсхий хот Бүрэн сэлгэж бас нэрэн сольсоор олон номыг бүтвэ. Намын өргөө Богдын хүрээ, их хүрээ, нийслэл хүрээ, Улаанбаатар. Энэ нэр бүгдийн цаана өөрийн гэсэн түүх, өөрийн гэсэн өнгө төрх бий. Өнөөдөр Улаанбаатар хотод бол хотын дурсгалыг бол үндсэнд нь юм хоёр хэсэгт ангилж үзэж одоо болно. Нэгдүгээрт нь бол Улаанбаатар хот энд одоо энэ алтан дэвшиг хүндээ тэр суурьшихаас өмнөх үеийн дурсгал. Тэр нь бол ихэнхдээ нэг археологийн дандаа дурсгалууд холбогдолтой. Одоо хэрэгсүү, дөрвөлжин буш гэдэг ч юм уу те. Ер нь бол чулуун зэвсгийн үеэс ахуулаад тасралтгүй хүн оршин тогтнож ирснийг гэрчлэх археологийн дурсгал Улаанбаатар хотыг тойроод байж байгаа. За одоо ингээ нар зүв тойрлоо гэхэд ерөнхийдөө бол 50 км арай төст бол одоо гачууртын хадны зураг байна тий. Одоо 1960-аад оны үед Алексей Павлович Акладников гэдэг Монгол зөвлөлтийн түүх соёлын хамтарсан экспедицийн хүрээнд анх одоо нээж илрүүлж исэн сэлэнгийн цосон зураг гэж одоо археологийн судалгаанд нэрлэгддэг цосоор улаан цосоор зурсан ийм хүрэл зэвсгийн үед холбогдох хадны зураг. За ингээд уршаага их тэнгэрийн амны хадны зураг бас яг энэ хоёр нэг цаг үед холбогдно. Өшөө баруун тишгээ явах юм бол одоо туулын хар түүний орд, ирээдүйн хаан тойрлын одоо орд өргөө магадгүй зарим судлаачид бол бүр Кеданы үед одоо баригдсан байх боломжтой гэж үздэг. Гүнтийн арлуу бол дөрвөлжин бушны цогцлбор дурсгал байна. Хэрэгсүүр байна. Үндсэндээ бол энэ хөрлөө үед одоо Улаанбаатар хотын бүс нутаг бол хүрэл зэвсгийн соёлыг тээгч эртний нүүдэлчид дөрвөлжин бушны соёлт ард түмний давхцлын бүс нутагт орж байгаа юм л даа. Одоо хоёр дахь нь болохоор Улаанбаатар хот энд ир суурьсны дараа одоо бий болсон одоо тэр соёлын одоо бит үгийг хэлж байгаа. Тий. За энэ нь болохоор
дотроо бол хид хідэн чиглэлтэй нэгдүгээрт нь дурсгалт газар, за тэгэл сүмхийд, барилга байшин, хөшөө, тэгээ баримл гэдэг ч юм те энэ чиглэлүүдээр ингэж одоо хуваан одоо авч үзэж болно. За үүнээс гадна ер нь бол яг цаг хугацаагаар нь аваад үзэх юм бол бид нар ер нь яг одоо Улаанбаатар хотод яг ямар өвийг бүтээсэн бэ гэдээ яг хотынхоо одоо тэр хөгжлийнхэн түүхээр аваад үзэх юм бол өнөөдөр бол Улаанбаатар хотод байгаа амьдарч байгаа энэ одоо бид нар бол ерөөдөө юм 3 хотод амьдарч байгаа. Тий. Тэгэхээр бид нэрээ одоо яг бидний энэ одоо амьдарч байгаа цаг үеэс өмнөх үед ийм 2 хот одоо тэр 2 хотыг бол хоёуланг нь хуучин хот гэж та нэрлэх юм боломжтой. Тэрний үе гэхээр 1921 оноос өмнөх Богдын хүрээ гэсэн нэг юм хот байна. Үүний дараа 1921-ээс 1990 оны хооронд социалист Улаанбаатар гэсэн бас шинэ хотыг одоо байгуулсан. Тэгээд яг өнөөдрийн байдлаар бол 1921 оноос өмнөх тэр Богдын хүрээ гэдэг хотоос өнөөдөр яг Улаанбаатар хотод бол 25 л дурсгал үлдсэн. Тэрнийг илэрхийлж байгаа. 1990 оноос 21-ээс 90 он хүртэлх тэр социалист Улаанбаатар гэдэг илэрхийлж байгаа дурсгал яг одоо соёлын өвөр бүртгэж авсан нь бол нэг 70 гаруй юм үйл хөдлөх дурсгал байгаа. Тэгэхээр энэ бол мэдээж цаашд бол энэ тоо бол мэдээж өснө. Энэ дотор бол хамгийн олон нь бол одоо байшин барилга, хөшөө дурсгал гэсэн юм 2 бол дурсгал байдаг. За үүний дараа болохоор 1990 оноос хойш бас бид нэг юм бас нэг юм шинэ хотыг яг энэ социалист Улаанбаатар хоттойгоо бас тий давхцуулаад ч юм уу, илдуулаад ч ингээд байгуулад эхэлж байна. Тэгэхээр яг энэ одоо бидний бас амьдарч байгаа цаг үед холбогдлолтой соёлын өвдөс байна. Энэ бол ихэнхдээ нөгөө хөшөөнүүд байгаа. Түүхэн хүмүүс зориулсан хөшөөнүүд. Эднэрийг бол ихэнх нь бол соёлын өвд бүртгэж авсан байдаг. Тэгэхээр урт насангуй та бол Улаанбаатар хот орчмын өөрөлдөл хот дотор байгаа хот орчмын ийм төг соёлын дурсгалыг хадгалж хамгаалах талаар судалгаа хийсэн. Тэгэхээр ер нь бид нар хотод байгаа энэ өвийг хамгаалахын тулд бид нар ямар арга хэмжээ авах хэрэгтэй юм бэ? Ер нь гадны улс орнуудын практик туршлага ер нь ямар байдгийг? Нодны урьдчилангаас бас хотын захиргаа ухаан орсон шиг байгаа. Тэгээ Азийн хөгжлийн банк руу захиалга өгөөд энэ гэр хорооллыг дахин төлөвлөх гэж байна. Энэ гэр хороололд одоо энэ өвийн зөвлүүдийг төлөвлөлтөнд одоо хамгаалахаар тусгая гэдэг ийм нэг судалгаа хийсэн л дээ. Тэгээ бид нар бол нэг олон газар чигээгүй нэг 4-5 газар хийсэн. Жишээлбэл Амгаланд тэр дарийнхын сүмийг тойрсон соёлын орон зай бий болгох гэж төлөвлөсөн тийм үү? Дарийнхын сүм чинь бол Монголын түүхэнд онцгой ачаал бүтэлтэй юм байл шүү дээ. Тэр цайны замаар ирд байсан хүмүүст зориулж тэр дарийнхын сүмийг л байгуулсан юм байл шүү дээ. За тэгээд тэр юунд Улаанбаатарын тэр хуучин анхны тоосхон завод 20 онд байгуулагдаж эхэлсэн байл шүү дээ. Тэгээ тоосхон заводыг ч одоо хайдсан. За бусад орнуудад яадаг хүүхдэд зэрэг бол одоо уул уурхай, эртний алтны уурхай, мөнгөний уурхай, тэгэл зэсийн уурхай, тэгэл ямар уурхай байна. Эсвэл төмөр зам дээр үе. Тэр чинь аль хэдийн одоо соёлын өв гэж бүртгэгдээ тэрийг хамгаалаад тэгээд хүмүүс үздэг газар болцсон байгаа шүү дээ. Тэгэхээр одоо жишээлбэл тэр тоосхны завод Монголын Улаанбаатар хотыг одоо үүсгэн байгуулахад хамгийн гол үүрэг гүйцэтгэсэн газар чинь тэр тоосхны завод шүү дээ. Тэгэхээр тэрийг бол одоо янзлаад сайхан Улаанбаатарыг үүсгэхэд яасан анхны одоо үйлдвэр баг үйлдвэр гэсэн том музей байгуулах хэрэгтэй байхгүй юу? Тийм төсөл санал бол бид нар оруулсан байгаа. Тий, тэр юу гэхээр хотын өв гэдэг бол өөрөө зөвхөн нэг юм бас бит бус гэдэг ойлголтоос гадна хотын тэр төлөвлөлтөд тухайн одоо тэр үндэсний ч юм уу тухайн одоо тэр бүс нутгийн ч юм уу тэр онцлог шин чанар ингэж одоо тусдаг л да. Тэгэхээр яг манай Улаанбаатар хотод бас яг тийм байхгүй. Яг түүгийнх нь өөрийнх нь Монголын одоо яг тэр хотын болон тэрнээс өмнөх үеийн тэр түүгийнх нь тэр онцлог нь хотынхоо төлөвлөлтөд ингээд шууд тусцсан байдаг байхгүй. Тэрийг юу хэлээд байгаа юм гэхээр хуучин бол
богдын хүрээ гэж яг юу хэлээд байгаа юм бэ гэхээр хүрээ гэж хэлээд байгаа. Хүрээ гэдэг нь бол одоо Монгол янз бүрийн хүрээнүүд байсан те. Цэргийн, язгууртны гэдэг ч юм уу те. Тэгээ явсаар байгаа шашны хүрээн дэр иж байгаа шүү дээ. Тэгэхээр шашны одоо хамгийн том хүрээ нь бол одоо энэ Улаанбаатар хотын өмнөх одоо хуучин хот гэж нэрлээд байгаа богдын хүрээ байхгүй. Тэгээ тэр хүрээ гэж юу хэлээд байгаа юм бэ гэхээр ингээд ийм дугуй цагрыг хэлбэртэй дунд нь шинэ тэр ор дөргөө байдаг. Тэрнийх нь уртлан задгаа гэсэн нэг ийм хэлбэр талаасаа. Тэгэнгүүт 1920 оны үеэс Улаанбаатар хотыг одоо тогтчуулах анхны одоо тийм ажлуудад хийгдэж эхлээд ингээд нөгөө сүм хийдүүдийг 30 хэдэн онд ерөөдөө тэр хуучин хотуудыг чинь буулгаад 100 гаруй сүм хийд байсан. Тэрнээс одоо 7-ны нүлтэйгээд бусдыг бүгдийг буулгаад ингэж байгуулахдаа яасан бэ гэхээр 1940-од оноос эхлээд яг Монголын тэр орчин үеийн хот төлөлтийн түүх яг Улаанбаатар хотоос эхэлж байгаа хгүй. Бүгд тэд дундаас яг хотын төвөөс эхэлж байгаа. Өмнөх юмаа буулгаад буцаа шинээр ирж байна. Тэгээ тэгэж эхлэхдээ яасан гэхээр тэр хуучин хүрээний зохион байгуулалтын тэр хэлбэрийг шууд хот төлөлтөөр ингээд буулгачихж байгаа хгүй. Тэр ерөөсөн маш сонирхолтой. Юу гэхээр одоогийн Багтууруу гэдэг бол ерөөсөө яг ингээд тэр хүмүүс гэр гэж андуурж яриад байдаг байхгүй. Тэр бол хүрээ ерөөсөө яа харахгүй хүрээ. Яг үхээр тэр хүрээний тэр дуураг одоо тэр хэлбэрийг бол шууд ингээд хагас тойрог хэлбэрээр гаргаад тэрнийхэн дунд нь шашны дөрвөнд ор дөргөө байсан бол засгийн газрын ордон одоогоор бол төрийн ордны хийгээд тэрний уртлынх нь хэсэг тийм задгаа хэсэг байсан бол тэрийг нь яг хоёр юм гудамжаар одоо социализм үед бол одоо Ленины өргөнжлөө, Марксийн өргөнжлөө гэдэг одоогийн гадаад харилцааны юм урдуур явж байгаад Олимпийн гудамж нөгөө шинэ гүүр сая баригдсан те. Нэг нь болохоор Чингисийн өргөнжлөө гэдэг ийм хоёр урагш нь ингэж явуулаад энийг аим задгаа. Тэгээ ерөөдөө тэр нүүдэлчдийн тэр хүрээ бол дандаа уртал нь ийм задгаа. Тэр задгаа хэсэгт нь бол 3 үйл явдал болдог. Даншиг наадам, цам харайдаг, тэгээд богд иргэдээ өглөг шиг хайрладаг те. Тэгэнгүүт яг үхээр тэр одоо урталтанд байгаа тэр одоо задгаа тэр хэсэгт яасан гэхээр богдуулаас урагш хойш нь туулгалаас хойшоогоо тэр жигт нь хотын төв хүртлээ юм ногоон байгууламж буюу ногоон суугдагдсан байхгүй. Тэргээр чинь социализм үед одоо бууг орж дамжиж орж ирдэг. Ийм бидний өвөө эмээ нарын одоо зургийн дандаа гардаг гэсэн те. Ийм байсан. За тэгээд яг үхээр урагшаага төрийн ордноос засгийн газрын ордноос урагшаага богдуул руу харахад бол нефт харагддаг. Тийм гоё юм орон зай хийж өгсөн. Дээр нь яг уу гэхээр тэр уртлын задгаа хэсэгт нь бол наадам болдог, даншиг наадам болдог байсан бол яг тэр уртлын хэсэгт нь 1958 онд төв зингэлт хүрээлэн хийчихэж байгаа байхгүй. Ингээд яг уу гэхээр тэр хот байгуулалтаа бид нэр орчин үеийн хот байгуулалтаа өөрсдийнхөө тэр одоо Улаанбаатар хотын хөгжлийн нэгэн үе болсон тэр хүрээний зохион байгуулалтын хэлбэрийг шууд ингээд тусгаж байгаа. Өөрөөр хэлбэл тэр үндэснийхээ одоо тэр онцлогийг хот төлөлтөө ингээд тусгаж гин гэж тусгасан гэж хэлж болж байгаа. Соёлын үеийг Улаанбаатарт ингэж хамгаалж төлөвлөлтөнд оруулна гэдэг чинь бол ерөөсөө энэ Улаанбаатарыг Монгол хотын дүр төрхтөө байж гэлсэн санаа шүү. Тий, социализм үед болохоор нэг юм хот төлөлтөд нэг юм том зарчим баримталж ирсэн байна. Тэр нь юу гэхээр социалист агуулгатай үндэсний хэлбэртэй барилга байшин эсвэл одоо юм хотыг байгуулна гэсэн. Тэгээ яг үхээр 1945 оны дайны дараагаас яг тэр нь хэрэгжиж эхэлсэн байна. Гадаад явдлаа яа. Жойволсонгийн нэрмэд улсын их сургууль. Хөгжимт драматик театр. Төв поликлиник. Энэ бүгд нь ардын засаг мандан хөгжсөн жилүүдэд ард түмний хөдөлмөрч гараар ард түмний төлөө бүтээгдсэн юм аа. 45 оны дайны дараа инх цагийн бүтээн байгуулалтыг зарлаад тэгээ инх цагийн бүтээн байгуулалтаар яасан гэхээр ерөөсөө өнөөдөр Улаанбаатар хотын төвийн хэсгийн одоо түүхэн дүр төрх одоо би өнөөгийн дүр төрх бий болж байгаа. Тэгэхдээ яг үхээр 4 давхараас дээш байшин барахгүй гэдэг ансамбл үсгээд тэгээд энэ байшин барилгуудын ихэнх нь одоо неоклассицизм үеийн загвартай барилгуудаар хийгээд гэхдээ зөвхөн энэ одоо неоклассицизм биш. Өөрсдийнхөө энэ дотор үндэснийхээ онцлогийг шингээгээд одоо жишээлх юм бол байгалийн түүхийн музей одоо дээдлэлт нь 2 одоо хээ дундалт нь одоо үлзий хээ гэдэг ч юм уу те санхүү эдийн засгийн дээд сургууль дүүрийн театр драмын театр элдвэшн кино театр буюу одоогийн хөрөнгийн бирж гэдэг ч юм те энэ болгон чи яг юм үндэснийхээ тэр агуулгыг онцлогийг одоо тэг шингээж ирсэн. Ялангуяа одоо тэр дүүрийн театр их гоё штэ. Дотор нь орохоор яг тэр одоо дээр нь те ингэж майна дургай тухайн үеийн чойдггой зураачтай тэгээд намхаа цэрэнгой мөн одоо жамбаага бантэр гэдэг чомблгоо энтергээ тухайн үеийн Монголын хамгийн урдаа барьдаг байсан баримлчтай яг тэр дотор талын одоо бүх тэр зүйлүүдийг хийсэн байгаа байхгүй.
яг өнөөдөр биднэрт яг үндэсний тэр онцлогоо харуулсан хот төлөвлөлт үндэсний одоо онцлогоо харуулсан тэр барилга байшин яг ямар байшин бай гэж бид нэр одоо өөрсдөөс асуухар байхгүй. Тий байхгүй байна. Нэгдүгээрт бол байхгүй, хоёрдугаарт байсныг нь бол үгүй хийгээд дээр нь шидэн байшингууд барьсан байж байгаа шүү дээ. Гэхдээ бүх барилгыг авч үлддэг юм биш л дээ. Бас хот төлөвлөлтөнд. Жишээлбэл соёлын өвөж амар барилгыг оруулах хөвгтэй зэрэгүүд хэдэн шалгуураар л оруулж байгаа шүү дээ. Нэгдүгээр хугацаа тийм ээ 50-100 гэж ярьдаг. Ихэнхдээ 100 жилээс урт настай байвал соёлын өвд оруулдаг. Хоёрдугаарт бол ямар нэгэн уран барилгын одоо ихэнхдээ барилга л орж байгаа шүү дээ. Уран барилгын юм уу, уран баримлын одоо тодорхой сургуулийг төлөөлсөн байна. Одоо классицизм гэдэг юм уу, неоклассицизм гэдэг юм уу, эсвэл юу гэдгийг уран барилгын маш олон сургууль байна шүү дээ. Европын манай зарим барилгууд бол Европын сургуулиар баригдсан, стилээр баригдсан барилгууд байж байгаа шүү дээ. Драмын театрын энэ чинь бол. Тэгэхээр тодорхой хугацаанд тодорхой уран барилгын ч юм уу, хөшөө дурсгалын тодорхой үеийг, тодорхой сургуулийг, стилийг харуулсан байх ёстой. Тэрний гайхамшигтай төлөөлөл нь болсон байх ёстой. Тэгээ зүгээр нэг байшин бас тэр чинь өвгөж авахгүй шүү дээ. Тэгээ хоёрдугаарт бол ур хийж. Гуравдугаарт юу? Материал, хийсэн материал. Зарим юу ч нь бол одоо Таж Махал энэ төр чинь бол юугаар барьсан бэл. Тийм ээ. Тэгээ дээр нөгөө түүхэн хүн амьдарч исэн гэдгээр. Нөгөө чинь түүхэн тодорхой түүхэн үйл явдал тодорхой хүмүүстэй холбогдсон байх ёстой гэл. Одоо 10-20 шалгуур байгаа шүү дээ. Тэр шалгуурууд дээр одоо энэ үнэхээр өв мөн маань гэвэл бид нар хотын төлөвлөлтөндөө бүр гарцаагүй оруулаад тэрийг бол яг одоо Улаанбаатарын одоо үндэсний нүүрсээр болгож хадгалж хамгаалах анхаарал тавих хэрэгтэй шүү дээ. Одоо ер нь альва улс орны төг соёлын өвийг илэрхийлэх гол зүйл бол музей байдаг. Ер нь ингээ гадны улс орнуудыг харахаар ингээл жижигхэн одоо өвийг маш тод томрон харуулж чаддаг тэгж музей бүтээн байгуулалт хийдэг. Тэгэхээр би юу хэлэх гээд нэхэр Улаанбаатар хотын музей бол өнөөдөр яг уу одоогийн Улаанбаатар хотын музей байгаа барилга бол өөрөө түүхэн барилга. Тийм ээ? Түүхэн барилга. Тэрийг бол би бодохдоо бол яг уу Улаанбаатар хотын музей нэг салбар гэдэг юм, нэг танхим гэдэг юм уу, тэр чигээр нь байлгах. Улаанбаатар хотын музей бол өөрөө дэлхийн жишгт нийцсэн ийм том бүтээн байгуулалтын музей байгаасаа гэж боддог байхгүй юу? Одоо байгаа музейг бол яг үндэ хувийн хувьд бол би жоох чамалдаг. Ер нь дэлхийн одоо ингээд нийслэлүүдийн музей бол маш том музейнуудынхаа нэг тооцогддог. Гэтэл Улаанбаатар хотын музей өнөөдөр хүмүүс бол бид нарыг маш их шүүмжилдэг. Та нарыг баг ийм гэр музейгээс жижигхэн юм байшинтай байна гэдэг те. Тэгэхээр социализм үед бол манай музейн харьяанд хэд хэдэн юм дурсгалт барилгууд байсан бэлээ. Одоо Гоожингийн өндөр гэдэг ч юм уу те. Эсвэл консулын динжи нууц үлгмийн байшин гэдэг ч юм уу те нэг 5-6 байшинг манай музейд өгөөд за танахаа одоо яг эднэрийгээ ингээд Улаанбаатар хотын музей чиглэлээр үйл ажиллагаа явуулаа гэд тэр явж исэн бэлээ. Тэгээд яагаад чи одоо тэр нь одоо цогсоод ингээд 90 оны дараа бол ерөөхдөө музейг шинжлэх гэдэг ч юм уу тэр ажлууд бол нэг цогсон байж байгаад саяхнаас бол нийслэлийн засаг даргын хамгийн газар дэмжиж энэ жил бол Улаанбаатар хотын музейг шинжлэх тендер зураг төслийн тендер одоо зарлагдсан байгаа. За тэгэхээр мэдээж бол бид нар яг энэ ажлыг бол 1963 оноос хойш хөөцөлж байгаа гэж одоо хэлж болно. 63 онд анх манай музейн захирал байсан Дүрзээ гэдэг хүн одоо анх удаага музейгээ томруулан явуул нийслэлийн музей ийм байж болохгүй гэгээд одоо сайд нарын зөвлөлөөр санал өгөөд тэгээ зураг төслийг хийгээ явуулчихсан юм билээ. Тэр ерөөхдөө ойрын жилүүдэд бид нар бас яг музей бол томорно гэдэг юу ерөөхдөө яг энэ Улаанбаатар хотын түүхийг бүрэн хэмжээнд харуулсан маш юм сонирхолтой орчин үеийн юм шийдэлтэй музейг одоо манай хотын захиргаа бол
хотын захиргаа маань одоо байгуулж өгнө гэж одоо найдаж байгаа. Нөгөө талаасаа бид нар бас юу хийж байгаа вэ гэхээр одоо хотын захиргаа нүүн гээл нэг хэсэг айгүйх ярьж байгаа одоо намжчихлаа шүү дээ. Тэгэхээр одоо энэ хотын захиргааны байр чи өөрөө бас юм түүхэнд дурсгал барил байхгүй одоо Монголын хамгийн анхны орчин цагийн одоо жич буудлын алтаа жич буудлыг гэдэг нэртэйгээр анх бол энэ чинь үйл ажиллагаа нь эхлээд 64 оноос хойш хотын захиргаа байрлаж байгаа. Тэгэхээр хэрвээ хотын захиргаа нүүх юм бол энэ барилгыг манай хүмүүсэд өгчвөөч. Тэгэх юм бол яг хотын төвтэй нийслэлийн музейнууд ер нь дандаа хотын төвтэй хамгийн гоё байшинд байдаг байхгүй. Сүүлийн үед бол энэ ЮНЕСКО e-commerce гэдэг хөшөө дурсгалт газрын олон улсын зөвлөл гэдэг байгууллагаас юу хийж өгнө хөхтэй зэрэг одоо 20 дугаар зууны дурсгал. Социализмын үеийн дурсгал гэдэг тийм бүр тодорхой категориуд ангиллууд бий болгоод Европын ихэнх оронд социализмын үеийн дурсгал гэдэг тийм юу бий болгочлоо. За Улаанбаатар хот, Улаанбаатарын хотын орчимдох одоо барилга гэхийн зэрэгцээ бас одоо Улаанбаатар хот орчмын археологийн дурсгал гэж одоо баялаг одоо бас дурсгалууд байна. Одоо бэлгийн аманд хөнөөгийн язгууртны оршуулгын дурсгал байж ах шээ. Одоогийн байдлаар бол нэг 12 дурсгал язгууртны дурсгал дэлхийд дээр олдоод байгаа шүү дээ. Тэрний 8-9 нь бол Монголоос олдоод байгаа. Тэрний нэг нь бэлгийн амны одоо дурсгал. За тэгэл цаашаага одоо уйлаастай руу орох юм бол нөгөө бурхан тушуу. За цаашаага хуанди, дэнди, баг дэнди. За тэгээд тэрэлж рүү орох юм бол маш олон одоо хүрэл зэвсгийн үе, Монголын үеийн булш оршуулгын дурсгалууд байж шээтэй. Гэтэл Их Тэнгэрийн амны хадны зураг гэхэд одоо бид нар ингээд очиод үзэх юм бол маш олон бөөгийн овоо дүүрцэн том зэм цутгаад за тойруулаад хашаа авсаар угаад маш жижигхэн талбай үлдээсэн. За тэгээд нөгөө халгаа шарилцсандаа баригдсан. Тэр чинь нэлээд дээшээгээ өгсөж бас гарч үзэн л дээ. Тэгээд тийшээгээ бол хүн бол явахын аргагүй битүү ийм одоо саяхан аялал жуулчлалын компаниас манай байгууллага руу яриад энэ олон Монголд ирсэн жуулчд одоо хот доторх дурслыг үзсэн. Хотын орчимд байгаа археологийн дурслыг үзмээр байна. Танайхаас ингээд яваад үзүүлэх боломж байна. Нөгөө болдгүй яах вэ? Томоохон дурслуудыг бид нар тойроод үзүүлээгээд аваа явсан чинь нүд альтермаар байдалтай таарсан. Тэгээ бүр нөгөө жуулчдаа үзүүлэх биш харин бүр тэднээс одоо бүр ичээд нүүр их газаргүй тийм байдалтай байна. Жишээлх юм бол одоо Ван хааны ордон гэхэд тойруулаад газар аваад тэгээд эр чинь энэ талаараа үерийн далан явж байгаа. Энд ерөнхийдөө хонхордуу газар. Тэгээ урд талаар нь хүмүүс хашаалаад хашаагаа үерт оруулахгүй тулд битүү ингээд далан хийцэн. Тэгэнгүүт нөгөө ордны төвөр чинь усан дотор нөгөө ордны зөвхөн оройн цуг байж байгаа шүү дээ. За хойшоогоо гүнт рүү дахиад очисон гүнтэд дөрвөлжин бүршний зогсолборыг нэгийг нь бүр юучгүй тоноод хамаг дараас чулууг ингээ гаргаад тавьсан. Бэлэг рүү очисон бэлгийн өнөөгийн бүрш чинь тулгаад ерөөсөө захын бүршнаас нэг 100 м хүрэхгүй газар тулгаад хашаа бариад тэгээд ерөөс 500 м хүрэхгүй газар ресторан энэ бариад эхэлсэн. Гэтэл жуулчд гадаадын жуулчд бол үнэлж байгаа байхгүй юу? Энэ одоо ийм гайхамшигтай дурсгалууд үнэхээр нийслэлийн бүс нутагт оршиж байгаа. 100 жилээс дээш жилийн насжилттай Улаанбаатар хотод байгаа нөгөө дурсгалуудын талаар би зөвхөн товчсон яригч бодсон л дээ. Юу гэхээр 7 мэдээс хүн байгаа. Одоо Богдхааны ордон мөсөө. Тэгээ Монголын хамгийн сүүлчийн хааны ордон 1863-аас 1893 оноос эхэлж баригдаа те 1905 онд нөгөө өвлийн орд ингээ хоёр дахоор барилга нь баригдсан. 19 онд уртлынх нь нөгөө андвин буюу инх амгалан хаалга нь баригдад дууссан те. За дараа нь Чойзен ламын сүм музей байна. Тий. За бас яг хотын төвд байдаг те. Тэр чинь бас гоё сүм штэ. Үүнээс гадна гандан тэгшлийн хий. За Улаанбаатар хотын хамгийн эртний архитектуртай одоо архитектурын дурсгал бол Дамдэржа хийд байна те. Тэгээ Дамдэржа хийдийн тэр хавь бол тэр гэр хорооллын ямар гоё соёлын орон зай байна те. За үүнээс гадна бол одоо Гисэр сүм байна. 1919 онд баригдсан. За мөн Дарихийн сүм байна. 1800 оны сүүл үед баригдсан. За тэгээд үүнээс гадна яг нөгөө Монгол загвартай баригдсан одоо Тасчоолын хийд байна. Тасчоолын хийдээ одоо 2 одоо дотор нөгөө эрхэм тоон бангаа гэдэг дугуй байна. Гэр хэлбэртэй. Тэрний гадна бас гэр хэлбэртэй их тагны дугуй гэдэг зүүн хүрээ 30 аймгаас үлдсэн хамгийн сүүлчийн дугуй те. Их тагны дугуй гэдэг 2015 онд харамсалтай дотор тал нь шатаад бүх нөгөө хээх хаар нь алга болцсон те. Тийм харамсалтай болсон.
За үүнээс гадна бас хүмүүсийн бас сайн мэдэхгүй байгаа юм хэд хэдэн барилгууд байгаа 100-аас дээш жилийн настай. Тэр юу гэхээр одоо энэ ялангуяа би барилгачдын талбай дээр очих дуртай. Яг түүхэн талаас нь хүмүүс яг ингээд орчны тогтчлт эднэр бол маш мууштай. За тэр юу вэ гэхээр хамгийн эртнийх нь болохоор 1909 онд баригдсан цагаан хааны аптек буюу одоо анхны Европын мисан гэж Улаанбаатар хотод бас баг Монголынх. Тэгээ тэр нь бол яг Занозрын яг музей яг артлын жижигхэн байшин байна. Тэрний дараа болохоор Занозрын музей байна. Яг уртталт нь байна. 1913-аас 14 онд баригдсан. Тэр чинь тухайн үед Оросын том худалдааны төв байрлаж байгаа. 1915 онд тэр Монгол Оросын худалдааны банк анх Монголын үндэсний банк гэж одоо байгуулсан тийм. Тэр анх байрлаж исэн. За үүнээс гадна хүрээнд анхны кино бол 1910-ад оны сүүлээр гарч ирсэн. Тэр анхны киноны одоо барилга байгаа. Одоо яг тэр Занозрын музей уртал хожимын одоо христийн сүм баха нэг тийм христийн сүм орсон барилга байгаа. За тэр барилга бүр их түүхтэй. Юу гэхээр 1921 он тэр барилгад хамгийн анхны одоо их дэлгүүр буюу харилцан турших оролцооны төв дэлгүүрүүд нэртэй анхны их дэлгүүртийн байгуулагдаад 30 он хүртэл байрлаж байгаа. 30 онд одоогийн Занозрын музейд буюу Төрсвөрлөгийн музейд байрлаа өндөр хөшөө гэдэг нэртэй нөгөө өндөр 2 дахь байсан учраас тэг 60 он хүртэл байрлаж байгаа. Тэгээд 61 оноос одоогийн их дэлгүүрийн байрандаа байрлсан гэдэг ч юм уу. За мөн үүнээс гадна Баянзүрх дүүрэгт бол бас хэд хэдийн түүхэн барилгууд байна. За хамгийн эртнийх нь гэх юм бол Улаанбаатар хотын хамгийн анхны Европ эзэн 2 дахь барилга бол 1863-65 онд баригдсан. Тэгээд тухайн үед яг тэр одоо үед бол консулын дэмжгээд Оросын одоо консул сайд 1861 онд их сууснаа шалтгаалаад тэр консул сайдтай зориулаад 1865 онд байгуулж өгсөн тийм 2 дахь байшин байна. Тэрнээс шалтгаалаад яг тэр дэмжийг консул сайдын дэмж буюу сүүлд нь консулын дэмж ч одоо нэрлэж байгаа байхгүй. Тэгээ тэр барилгыг барихад бол тухайн үеийн хүрээнийхэн одоо богдын дахлын модноос өндөр нэг юм бий болцлоо гэх тийм 2 дахь байшин хэсэг үүсчихсэн баг жишээтэй тийм. Тэгээ тэр байшин одоо ч байна. 1995 оны цэг даргааны захирамжаар буулгаад яг тэр хിവэр нь одоо тоосоо хэлбэрээр материалын өөрчлөлт хийж барьсан. Одоо тэгтээ харамсалтай нь яг үхээр тэр барилгад зочид буудал байрлаж штэ. Соёлын өвд. Тэг өвд чинь нийслэлийн хамгаалалтанд баг засгийн газрын 2008 оны 170 тогтоолоор нийслэлийн хамгаалтанд авсан. За үүнээс гадна яг тэр байшингийн яг одоо нааталт нь бас 1900 оны ихэнх үед баригдсан нэг дүнзэн байшин байгаа. Одоо нөгөө Рерхийн музей болцсон байгаа. 1926-аас 27 Рерих одоо сууж байсан гэдэг. За мөн одоо цаашаагаа явахаар одоо яг Баянзүрх дүүргийн хэсэг дарганы тамийн газрын хойртолд одоо Монгимгээ бичсэн ХГК гэдэг Монгол төвдийн уламжлалтын эмнэлэг байрлаж байгаа юм байшин байна. За энэ байшин бол бас их түүхтэй. Юу гэхээр 1902-оос 5 онд баригдсан Монголд нөгөө алт одоо олборлж исэн Монгол ор гэдэг компани одоо офисын зорилтоор 1905 онд баригдсан Улаанбаатар хотын хамгийн анхны 2 давхар тоосхон байшин. Тийм 1905 онд баригдсан. За дараа нь болохоор тэр байшинд 1921 онд бараан өнгөрөн байрлаж исэн. Тэгээ Улаанбаатарны сургууль байрлаж исэн. Сүхбаатарыг нас ороход тэнд задлан шинжилгээ хийжсэн гэдэг ч юм те ийм түүхтэй байшин байна. За тэгээ наашлаад явах юм бол яг тэр одоо Жуукийн одоо уртгал одоо Плехановын одоо сургуулийн яг хашаан дотор байгаа жижигхэн дам одоо модон байшин байна. Тэр нь бол 1918-аас 19 онд консулын дэнжи нууц үлгэмийн байшин гэдэг бодоо тэргүүтэй консулын нууц үлгэм тэнд байрлаж исэн байх жишээтэй. Одоо тэнд Баянзүрх дүүргийн тамийн газрынх нь агуулга болцсон байх жишээтэй те. Гэдэг чинь бас л засгийн газрын нөгөө л нэг 2008 оны 170 төтлөөр нийслэлийн хамгаалтанд авсан байшин байхгүй. За тэгээ наашаа явахаар одоо Улаанбаатар хотын музейн барилга байна. 1918-аас 19 онд баригдсан. Одоо яг 100 жил болж байгаа юм байшин байна те. Тэгэхээр энэ байшинд бол одоо Улаанбаатар хотын музей байрлаж байна. 1921 оны 7 сард ардын төр засгийн газар байрлаж исэн байх ч те. За наатлынх нь ингээд үзэх юм яхан бүхөргөн яг хотолт нэг ногоон байшин маш та бас те. Энд одоо анхны холбооны байшин гэдэг 1913-аас 14 онд баригдсан. Тэгээд сүүл дэмж занжи сууж исэн гэдэг ч юм уу те. Тухайн үед нэг төмөр утасны хороо гэжсэн. Өнөөдөр энэ байрлагт бол одоо паб байрлаж байна, ресторан байрлаж байна, энэ арих зарж байна те. Манхүүгээ дэлгүүр байрлаж байна гэдэг ч юм уу те. Бас л нөгөө нэг хамгаалтанд нийслэлийн хамгаалтанд байдаг. За тэгээд Баянзүрх захын одоо жоох урагшаага 21-р сургуулийн зүү хотод гэдэг юм бол Гойжингийн өндөр гээд одоо Монголын хамгийн анхны ерхий сайд намнас хөрөнгийн суужсэн байшин байж байгаа. Тэгээ одоо энэ барыг балгас болцсон те.
Тийм. Тэгдэл одоо Монгол улсын үе үеийн ерөнхий сайд нар энд дандаа бидэнд хилдэг. Анхаарахгүй ингээ явж байгаа юм байшин байна. Хөвд шилжчихсэн тийм. За үүнээс гадна бол ер нь 1911 оны дараа монголчууд бол Монголын одоо ноёдууд нөгөө тусгаар тогтнцоос өөрсдөө зөөрүүлээд нөгөө хаусууд барьж исэн томоохон одоо байшингууд. Тэрний нэг томоохон дурсгал бол одоогийн Сүхбаатар дүүргийн нутаг дэвсгтэр байгаа юуны Хацаг дөржин номын сангийн яг зүүн талд байгаа одоо Чинван ханд дөржин барилга хоёр дахь маш гоё юм хийцтэй. Одоо хийцэн доотлынх нь нэг давхар нь Европ хийцтэй. Дээдлийнх нь Аз буюу хятад загвартай ийм гоё ингээ хосолж барьсан ийм маш юм гоё юм архитектуртай барилга байна. Монгол улсын одоо гадаад харилцааны одоо сайд байсан Чинван ханд дөрж энд одоо амьдардаг байсан юм өргөө байна. Гэдэг ч юм уу те. Тэр ийм 100 жилээс дээш насжилтаа ийм одоо барилгууд бол Улаанбаатар хотод бол байгаамаа. Тэг энийг бол одоо цаашдаа элж үстэй эргэлтэнд оруулах, хадгалж хамгаалах, сэргээн цэцэрлэх, заримын мөсөө болох гэдэг ч юм уу те. Тэгэхээр өнөөдөр бол яг соёлын үг хамгаалах тухай нөгөө хуулиараа бол ерөөдөө ийм дурсгалт барилгад бол 3 үйл ажиллагаа явуулна гэж байгаа шүү дээ. Нэгдүгürt нь бол сургалт явуулж болно. Хоёрдугаарт нь бол эрдэм шинжилгээ судалгааны үйл ажиллагаа явуулж болно. Гуравдугаарт нь бол тухайн энэ соёлын өв буюу нийгэмд одоо энэ одоо соёлыг сурчилсан ийм сонгигэрүүлэх одоо байгууллага энэ одоо зүйлийг бол байгуулж явуулж болно гэсэн ийм 3 үйл ажиллагааг л одоо зөвшөөрч байгаа. Бусдыг нь бол одоо зөвшөөрөхгүй гэж заасан байна. Гэтэл бол энэ одоо соёлын өвчт бол арих зарж идэг, зоч бодол байрлаж идэг те дэлгүүр байрлаж идэг байгаад байгаа хгүй. Тухайлах юм бол одоо их тэнгэрийн амны хадны зураг, хөрөл зэвсгийн цосон зураг байна. 13 дугаар зууны үеийн хар бэхэн зураг байна. Бохтог малгайтай эмхтэй одоо хатныг дүрсэлсэн. За мөн одоо төвд бичээстэй ингээ 3 өөр цаг үед холбогдох одоо дурсгал ингээ байж байгаа шээ те. Энэ дээр бол эхний ээлжинд харахад тэгж их одоо мөнгө шаардлагатай байх юм бол харагдахгүй байна. Эхний ээлжинд бол хамгаалтын бүсийг нь тогтоох, орчныг нь цэвэрлэх, тэгээд одоо тэр зургийг одоо бэхжүүлэх, сэргээн сурлах ийм ажлуудыг бол хийх шаардлагатай. Тэгээд тэр орчны одоо газар авсан тэр бөөгийн овоо энтрийг одоо зайлуулах. Энэ бол бидний харж байхад бол одоо их мөнгө шаардах ажил бол биш. Бараг одоо бичиг цаастай албаны хүрээнд ингээд хийгдчих ажлууд биш харагдаж байгаа. За ингээл одоо дараа нь тэр Ван хааны ордон гэдэг. Тэгэхэд энэ бол одоо 2006 онд Навангой малтах судалгаа хийжсэн. Түүний өмнө Перлегой бас малтах судалгаа хийгээд Гетаны үед холбогдох боломжтой хотын төр байна гэж үзжсэн. 15-ыг харьцан 25 м хэмжээтэй. За сүүлд нь одоо манай Эрдэнэт доктор, амар төвчтөн доктор зэрэг одоо очиж гүмг судалгаанууд бол хийжсэн. Одоо яваад очиход бол үнэхээр гайхамшигтай. Одоо шалны тоосгонууд тэр хааны өрлөгнүүд энэ төр нь бол байж байгаа шүү дээ бүгдөө. Багны суурч болов энэ төр бол. Зүгээр тэр нь өөрөө харахад л сэтгэл төрүүлэх байхгүй. Зүгээр нэг одоо 20-30-40 км халуун наранд аваачаад юун ч ойлгохдохгүй юм харуулж байгаа юм биш. Дуу алтгаар ийм одоо дурсгал. Тэгвэл бид нар яг Ван хааны ордныг яах ёстой юм? Миний хувийн бодлоор бүрэн малтахыг хийгээд тэгээ одоо яг гадны практикаар тэр шилэн шалтай ил музей хийчих юм байхгүй. Гайхамшигтай музей. Энэ бол монголчууд төдийгүй дэлхийд одоо гайхамшиг харуул. Ийм л юм хиймээр байгаа маа. Ийм юм ерөөсөө өгүүлэгдээд байна. 13 дугаар зууны үеийн ямар дурсгал байна гэхэд л одоо туулын хард өндөр л очиж штэ. Гэтэл тэрэн дээр нь яваад очиход иймэрхүү байдалтай байхаар Чингис хаантай бай биетэр гэдэг юм уу боддоор холбогдсон. Нуус төвчөнд гарч байгаа тийм холбогдсон газар бол ерөөсөө 3-4 хэл байна шүү дээ. Бүрэн халдун бай. Тэм үү? Тэрийг одоо бид нар Сүхбаатар бид нар хөөцөлж дэлхийн өвд бүрдгүүллээ 2015 онд. За тэр бол амьд бит жишээ. Нөгөөх нь тэр хэрлэм маюуланд байгаа. Аваргын балгас байгаа. За тэрийг бол бас музей хиймээр байгаа. Нээлттэй музей. За тэгээ 3 дахь тэр яг битээр одоо Чингис хаантай холбоотой тэр Ван хааны одоо Чингисийн одоо анд хуурай эцэгч гэдэг юм уу болсон тэр хүний амьдарч байсан. Өөрөө Чингис хаан тэнд амьдарч байсан юм байл шүү дээ. Өөрөө байсан тэнд амьдарч байсан. Тэгэхээр яг Чингис хаантай битээр холбогдсон ердөө ийм 3 юм уу 4 хүн юм байна. Тэгэхээр энэ ганц
Чингис хаантайгаа холбогдсон тэр туулын тэр шугууг одоо шугуун дурсгалыг бол үнэхээр одоо ойрын үед бүр засгийн газраас анхаарад бүр их нэлээд сайхан одоо болгомоор байна. Нэр музей болгомоор байгаа юу? Тэгэхээр юм болгон дээр ингээл музей барина, юм болгон дээр яа гэхээр бас утга алдчихна. Тэгэхээр тэр болгоныг зэрэгжүүлээд за яаралтай арга хэмжээ авах нь айлын ил үзмэр болгох нь айлны тий. Нэг бол одоо өөрийнх нь унган төрх, өөрийнх нь сүр үлжимжийг нь алдагдахгүйгээр цэвэрхэн байдлаар одоо ингэж үзүүлгээ юу болох нь айлны гэдгийг нь зааглах хэрэгтэй. Одоо бид нар ярьж байна. Улаанбаатар хот бол Улаанбаатар хотын онцлог юу юм бэ? За Улаанбаатар хот бол нүүдэлчдийн хот, тийм ээ? Хамгийн олон нүүсэн хот суурин гэж одоо онцлог. Одоо бид нар ингээл гэр хороолол гэж ярьж байна. Гэр хороолол бол одоо нүүрстүүлдэг, агаарын бохирдлыг бий болгодог, эсвэл юу гэдэг одоо нэг ядуу айл амьдрдагч гэдэг юм уу? Гэр хорооллоо бид нар ад үздэг. Гэтэл гэр гэдэг юм гайхамшигтай орон сууц байна. 2013 онд ЮНЕСКОгийн төлөөллийн жагсаалтанд бүртгэсэн өв тийм ээ өртсөн ба. Энэ гэр хорооллыг одооноос анхаарч энэ гэр хорооллын ирээдүйн төлөвлөлтийг хийхдээ энэ соёлын өвийг бараадуулж тэрнтэй түшгэлж одоо хиймээр байна. Гандангийн чин дэнжийг бол аль дээр үеэс л хэдэн 10 жил хөөцөж шít. Одоо энийг нэг жинхэнэ одоо юу гэдгийг шашин соёлын төв бүс болгоё гэдэг. Бүр ингээл хашаа татаад ийм зураг төсөл гэдэг чинь мундаг хийсэн шүү дээ 10 жилийн өмнө. Тэгээд тоодог хүн байдгүй. Тэгээ одоо явсаар байгаа нөгөө юу алга боллоо шүү. Газар нь одоо юу гандан тэгслэн хийдийг агаарын гүүрээр юутай холбоё гэж. Нөгөө ямар тасхны овоотойгоо холбоод тасхны овоо дээр одоо өндөр гэгийн зан базарт зориулсан асар том одоо өндөр музей байгуулъя гэдэг. Тэгээд энэ ингээд шашин соёлын одоо мундаг төв болгоё гэсэн санал явсан. Яваад байсан тэгэл одоо бас унтарсан. Одоо тэгээд тасхны нова юу газаргүй болсон шүү дээ. Одоо 8 хот гээд Улаанбаатар хотоос ерөөдөө нэг 10 орчим километр зайтай одоо хуучин богдын хүрээний 8 хот гээд худалдааны том хятад худалдаач те хэрмэн хашаанд нь суудаг гадуур нь монголчууд амьдардаг. Тэгээд гадуур нь байгаа монголчуудыг 8-ны харчуул гээд тэгээд тэр 8-ны тэр харчуул гээд тэр монгол хороолт нь 1893 он Сүхбаатар төрсөн. Тэгээд Сүхбаатарын төрсэн газрыг бол 1968 онд бол одоо тэмдэгжүүлээд тэгээд 93 онд 1993 онд 100 жилийн овоо зориулаад тэр ингээд тогтжуулаад юм хөшөө босгоод тэгээд нийслэлийн засаг дарганы хамгийн газраас 2000 тэр чинь 12 13 онд баха 500 сая төгрөг гаргаад тэнд анхны 7-гийн хөшөө тэгээд хашаа өдөртөө бас тэр гэр хорооллын дундах юм гой соёлын орон зай хийсэн. Гэхдээ өнөөдөр тэн дээр бас асуудал байгаа. Юу гэхээр тэрг бол маш юм гоё юм орон зай бий болгоцсон хэрнээ тэрийг нөгөө юу яцсан ингээ хайцсан байхгүй. Ямар ч одоо харуул байхгүй, манаач байхгүй. Тэн дээр очиод одоо аялал жуулчлалын ямар нэгэн тийм ивент байхгүй. Ингээд хийсэн юмнуудаа бид нэр цаашид арчлаад явах бас нэг юм шаардлага бид нарт бас үүсчихэж байгаа байхгүй. Тэр чинь 500 сая төгрөг гэдэг чинь 2012 13 он гэдэг чинь бас бага мөнгө биш байхгүй. Дам даржаалан хийд болон түүнийг хүрээлсэн тахилах шүтлэгтэй газар нутаг дэрэгдэн бүр жигтэйхэн шүтлэгтэй уул байж шүү дээ. Тэгэхээр энийг бол бас нэг бүс нутаг болгоод тэгэхээр аялагчд очдог, жуулчид очдог, тэнд нөгөө үндэснийхээ бие тус соёлын одоо тэр зан үйл, дуу хоор одоо юу тоглоом наадах бүгдийн тэндээ үзүүлдэг. Тэгээд тэрийг хардаг. Тэргээрээ одоо тэр иргэд нь бас орлого олдог тийм ээ, амьдрал нь сайжирдаг. Ийм байдалтай одоо болгомоор санагдаж байгаа юм. За түүнээс гадна энэ хэлмэгдсэн ламнар хэлмэгдсэн хамбын овоо. За тэрийг бол одоо яг нэг бас их түүхэн дурсгал болгож хуургамаар байна шүү дээ. Зүгээр ганц лам л хөрхийг гүгээд үйдэг. Одоо асвинцим гээд фашизмын үеийн одоо лагерыг бол ямар том музей болгож хуургасан байна тийм ээ. Тэгвэл тэрийг бол музей болгоод бас
хувиргаж болно шүү. Тэгэхээр Улаанбаатар хотын захиргаанаас яг уу гэхээр аялал жуулчлалыг хөгжүүлэн тэдэн сая жуулчин авна гэж яриад байдаг. Гэтэл юу үзүүлэх гэдэг дээрээ ерөөс огт анхаарахгүй байхгүй. Нөгөө үйлчилгээнийхээ байгууллагуудыг та нар ингээх ёстой тэдэн зэч буудал байна гэдэг чинь үзүүлэх юм байхгүй болцдог байхгүй. Тэгэхээр хотын аялал жуулчлал гэдэг маань юун дээр тогтдог вэ гэхээр ерөөхдөө ийм хотынхоо өвдөр л тогтож байгаа байхгүй. Тэгэхээр өнөөдөр Улаанбаатар хот яг уу ирж байгаа жуулчид Улаанбаатар хотын хувьд бол дамжлагал Улаанбаатар хот болчиход байгаа байхгүй. 90 гаруй одоо жуулчдын хөв нэрэл одоо дээдл нь 1 хонж одоо дээдл нь 2 хонж штэ. Тэгээд юм үзэхгүй. Өөрөхдөө хотын аялал гэж ярих юм бол хагас өдрийн аялал. Тэр хагас өдрийн аялалд нь өсрөөл 1 өдрийн аялал байгаа. Тэр нь яг үгээр зайсандаар гардаг, говьд ордог. Тэгэл болоо. 100 км радиуст бол Сонжин болдог орж байгаа, Манчир орж байгаа, Хустай нуруу. За тэгээ Ноён уул руу авч болж байгаа. Одоо Аглагийн хийд. За энэ хэдэн дурсгал руу үзүүлж байгаа. За 50 км радиус тэгэхээр нөгөө их тэнгэрийн амны хадны зураг, нөгөө туулын хар түн, за ингээл бэлэх сэлэх гээд ингээ хот орчмын дурсгал гачууртаг гэдэг. За тэгээ хот доторх нь бол ерөөсөө ойлгомжтой тий одоо гандан парк гэдэг юм уу. Аялал жуулчлалын маршрутыг Улаанбаатарыг 2 тойргоор бий болгоё. Хот дотор нэг тойрог ингээд бүр хотоос гадуур дээр нөгөө хар сугууд байгаа нөгөө Ван хааны ордныг оруулаад тэгээ уулын ардах одоо Багтааны ард байгаа тэр хатны зургийг оруулаад ингээд ийшээ тэр Баян зүрхийн тэнд хэдэн булш хэрэг зурууд байгаа. Тэгээд энэ юу оруулаад тэр дам даржаалан хийдийг оруулаад тийм ээ тэр амгалангийнхаа дарийнхын сүм мөмийг оруулаад ингээд Улаанбаатарыг бүр тойрсон юм аялал маршрут гаргая гэсэн санал явж байгаа. Энэ бүхэн юу хөтэй зэрэг бол төлөвлөгөөнд тусгахаар санал оруулж байгаа шүү дээ. Тийм учраас цаашаа одоо Улаанбаатарын одоо энэ төлөвлөлт Улаанбаатарыг дахин барьж байгуулах гэдэг юм уу шинээр байгуулах энэ гэр хорооллуудыг бол одооноос юу маш сайн төлөвлөж тэнд байгаа түүх соёлын дурсгалуудыг тийм үү хадгалж хамгаалж хүн зорчдог, хүн амардаг, хүн зугаалдаг, хүн юм үздэг газар болгож хувиргах ёстой. Ингэж байж Улаанбаатар бол нөгөө бусад дэлхийн хотоос ялгагдсан тийм хот болж харагдаж шүү дээ. Тэрнээс энэ шилэн байшингаар ялгарна гэж одоо ерөөсөө байхгүй. За Улаанбаатар хотын соёлын өвийг хадгалж хамгаалахаас гадна энэ хотын өвийн одоо соёлын өвийн одоо босрлыг дээшлүүлэх чиглэлээр хөтөлбөр зайшгүй гарах шаардлагатай гэж би боддог. Яагаад гэхээр соёлын өвийг хамгаална гэдэг бол зөвхөн одоо төрийн захиргааны байгууллага юм уу эсвэл одоо хэдэн мэргэжлийн байгууллагуудын хийдэг ажил огт биш. Тэгэхээр энэ хөтөлбөр гаргаж байгаа нь цаад утга нь юу юм бэ гэхээр олон нийтийн ялангуяа хүүхэд залуучуудын босрлыг дээшлүүлэх эргээд тэргээрээ дамжуулаад иргэдийн оролцоогоор дамжуулж иж одоо тэр дурсгалуудыг өвийг хадгалж хамгаалах гэсэн ийм бодлого одоо явах шаардлагатай л да. Гэтэл одоо яг энэ сүүлийн баг 20 гаруй жилийн хугацаанд бид нэр яг энэ бодлого бол дөрвтөө сайн явсангүй. Тэрний үр дүн яаж юм гэхээр өнөөдөр энэ дурсгалууд бас буугж байгаатай холбоотой. Энд иргэдийн дуу бол сул байна шүү дээ. Тэгэхээр яг энэ одоо соёлын өвийн босрлыг дээшлүүлэх чиглэлээр ерөөхдөө анхаарч ажиллах шаардлагатай юм уу гэж ерөөхдөө харагдаж байгаа. За ялангуяа яг уу гэхээр ерхий босрлын сургууль, музейг холбосон мөн одоо энэ хотын аяллыг одоо өргөжүүлсэн гэдэг ч юм те. Ингээд маш олон юм чиглэлүүд байж болж байна л да. Ялангуяа энэ дотоодын одоо аяллаа чиглэлээр те. Сая яг нийслэлийн засаг даргын хамгаалан газраас 2018 онд нэг сити тур гэдэг тийм хатус гаргалаа шүү дээ те. Энэ бол айгүй тийм зөв зөвтэй санаачлал л да. Гэхдээ энийгээ яг уу гэхээр нөгөө яг хотыг тайлбарладаг нөгөө нэг юм мэрэгжлийн тэр хүтчүүдээ бид нэр бэлдээгүй л байна л да. Тэрийг бэлдэж ийж энэ чинь айгүй сайн явах хэрэгтэй байхгүй. Тэгээ манай Улаанбаатар хот ямар их түүх соёлын өв агуулж байгааг манай эрдэмтэд бид нар сая ярьлаа шүү дээ. Тэгэхээр энийгээ бид нар энэ Улаанбаатар хотод амьдарч байгаа энэ ард түмэнд энэ оршин суугчдаа тэр түүх соёлынхоо үеийн үн цэнийг ойлгуулах, сурталчлах, соён гэгэрүүлэх ийм ажил бол үнэхээр өгүүлэгдэж байна. Дээрээс нь бас нийслэлийн болоод энэ Монгол улсын бодлого энэ үнэхээр соёлынхоо үеийг нэгийг нэггүй, имийг жижигхэхгүй ингэж авран хамгаалах, судлах, сурчлан таниулах үйл ажиллагааг одоо хийгээсэй гэдэг л ийм л бид дөрвийн ярианаас л эцэст нь гарах болов гэж бодож байна. Соёлын өв, ер нь бол өв гэдэг юм бол одоо өнгөрснөөс өнөөдөрт хүрч тэгээд
ирээдүйд дамжуулчих ёстой тийм үн цэнт зүйлийг л одоо хэлж байгаа. Хамгийн гол нь үн цэнтэй зүйл. Тэр би бол юу гэж хараад байгаа юм бэхээр Монгол улс бол солиог хамгаалах хууль байна. Тэрийг хэрэгжүүлдэг тогтолцоо байна. Хадгалж хамгаалдаг цөөхөн ч гэсэн мэрэгжилтэн байна. Тий. Тэгэхээр одоо яагаад ингэж бидний ажил бас тий хадгалж хамгаалахын ажил явахгүй байна гэдэг юм асуудал бас гарч ирж байна л да. Тэгэхээр ерөөдөө би бол юу гэж болоод байгаа юм гэхээр ерөөдөө бид нэр яг шат чатандаа тэр хуулийг ерөөсөө огт хэрэгжүүлэхгүй байгаа байхгүй. Анхны хотод Улаанбаатар хотод 1926 онд орчин хотыг байгуулж байжээ. Одоогийн төрийн ордны ард талд, циркийн зүүн урд талд гэх зэргээр тухайн үед Улаанбаатар хотын 3 цэгт хотыг барьсан. Ингэснээр хотын иргэд гүний ус хэрэглэж эхэлжээ. Хамгийн том ногоон байгууламж. Үндэсний цэцэрлэгт хүрээлэн нийслэлийн хамгийн том ногоон байгууламж. Хотын хэмжээнд нийт 75 зүйлийн 2 сая гаруй мод, бутсөө бүртгэгдэж байна. Үүний 23% нь үндэсний цэцэрлэгт хүрээлэнд ургаж байна.